Ядуу хүнд чи ядуу шүү гэд гарт нь халамжийн бэлэн мөнгө атгуулах биш. Харин ч ядуу гэж ялгарлаггүйгээр бусдын адил ажиллаж хөдөлмөрлөх, боловсруулах эрхийг нь олгол ядуурлаас гар хамгийн том дэмжлэг болдог байна. Хөдөө орон нутагт 35-аас дээш насныханд ажил олдохгүй гадуур хагддаг бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд хөдөлмөрийн чадваргүй гэж гадуур хагдаж, тэгш ирэхээр хангагддаг байна. Тиймээс иргэдийн үндсэн эрхийг хамгаалалт ба эрх зүйн чадахыг нэмэгдүүлэх асуудал сэдвээр үндэсний зөвлөлтөх уулзалтыг өнөөдөр зохион байгуулж, албаны хүмүүс, малчин, бизнес эрхлэгч, ажилгүй, хөгжлийн бэрхшээлтэй иргэд байр суурийг сонсож дөрвөн асуудлын хүрээнд гарах гарц илэрхийллээ. Хөгжлийн бэрхшээлтэй нийт иргэдийн 70% нь олдмол шалтгаанаар хөдөлмөрийн чадвар алдсан байдгаа гэсэн засгийн газрын судалгааны дүн байдгийг уулзалтын үеэр хэллээ. Ийм хүмүүс осол гэмтлийн нөхөн төлбөр нийгмийн халамж аваад зүгээр суугаас илүүтэйгээр тогтмол ажилтаа олчихвол ядуу байх үндэс байхгүй гэж үзэж байна. Гэвч тэтгэмж тогтоохдоо хөдөлмөрийн чадвар алдсны хувь зэргийг тогтоож өгдөг зарчим нь эргээд хөгжлийн бэрхшээлтэй иргэний хөдөлмөрлөх эрхийг нь чөдөрлөж байгааг нь шүүмжиллээ. Нөгөө талаас 25-аас дээш ажиллах хүчинтэй аж ахуй нэгж бүр хөдөлмөрийн бэрхшээлтэй иргэн ажилуулах хууль байдаг ч хэрэгжилт нь сул байдгаас хөгжлийн бэрхшээлтэй иргэд ажиллах эрхээр хангахдаггүй юм байна. Би бол 90% хөдөлмөрийн чадвар олдолттой юм 90% баа. Тэгээ би ингээл офис юм гэхэд ингээл суугаад би өөрөөх нь суугаад хэмжээнд ингээл офис бүх ажлыг хийх боломжтой. Харин тэгэхээр намайг болохоор 90% гэж толсон ба хөдөлмөрийн чадвар олдолтгүй юм чингээд ажлын байранд авахгүй. Тэгээ ийм байх надаас цааш айгүйх боловсралтай тий мэдлэгтэй хүмүүс чадвартай хүмүүс зөндөө байна. Тэгээд хуулиндаа ингэж заасан болохоор нөгөө ажил олгогч байгаль маань авч чадахгүй. Эсвэл хөдөлмөрийн хуулинд байж байгаа нөө 111 гэдэг нөө хөгжлийн бэрхшээлтэй хүний хөдөлмөрлөлтийг дэмжих гэж заалт байж байгаа шүү дээ. Энэ заалтыг яаж амжилт хэрэгжүүлэх вэ? Цаасан дээр бол сайхан заалт байгаад байдаг. Хөдөлмөрлөлтийг дэмжнэ. 25-аас дээш ажиллахстай бол 3% нь хөгжлийн хүмүүсийг авч ажилуулна гэдэг юм заалт байгаа байгаа боловч өнөөдөр энэ хэрэгжихгүй байна. Тэнийг яагаад хэрэгжихгүй байна? Яаж хэрэгжүүлдэг болох вэ гэдэг дээр л нэр ярилцах хэвээр. Тэгвэл орон нутагт ядуурлыг бууруулах засгийн газрын хөтөлбөрүүдийн хувьд яг зорилгоо биелүүлж чадахгүй байгаад нь шүүмжлэлтэй хандгсаж цөөнг байна. Сум хөгжүүлэх сан жижиг дунд үйлдвэрлэл хөнгөлтөө зээл олох шумаар иргэдэг ядуурлаас гарах зорилт байдаг ч зээл олох иргэдэд тавьдаг шалгуур нь банкныхаас ч дутуугүй өндөр байдаг. Жишээ нь 5 саяын зээл авахд 10 саяын барьцаа шаарддаг байна. Мөн иргэдэд санхүүгийн чадах суух хугацааг олохгүйгээр иргэдэд зээлийн хүүгийн дарамт амсахад хүргэдэг гэлээ. Яг үнэндээ бол энэ бол ядуур бууруулах хасаа илүү харин баргалж ял болж хувирж байгаа. Ядаж эхний нэг 6 сар төлбөрөөс нь чөлөөлөөд, хүүнээс нь чөлөөлөөд тэр иргэнийг юм хийх болцоог нь бүрдүүлж хэрэгтэй шээ. Тэгэхгүй юу ч хийж чадаагүй санаа оноогоо олцохоол ингээл тентэгний дундганаа явж яхад нь л төлбөр буцаагаал төлөх болдог. Энэ үн дээр дарамттай байдаг. Зээл олох гэж байгаа өөрийнх нь шалгуур үзүүлэлт нь яг тэр ядуу хүнд үйлчлэхгүй жишээтэй. А мөн зээлийн бичиг тэн дээр бас захиргааны хүнд суртал байна. А захиргааны хүнд суртлыг даваад очлаа гэхэд банкн дээр очихоор банкнд яг жирийн зээлдэгч шиг одоо шалгалт барьцаа хөрөнгө тавьдаг. А тэгэхээр энэ бүх одоо ядуурлыг бууруулахад зориулж гаргаж байгаа төсөл хөтөлбөрүүд маань илүү одоо дундаж бүлэгт үйлчлэхэд энэ гэсэн ийм дүгнэлтийг судалгаанаас гаргасан байна. Уул уурхай барилга гих мэт хөгжлийн тэргүүлэх салбаруудад иргэд ажлын байртай болох боломж илүү байгаа ч нөгөө талаас хөдөлмөр хамгаалалт хяналтын асуудлыг хуульчилж өгөөгүйгээс осол гэмтэлд өртөгсөд хурцтай нэмэгдэж байгааг энд мөн хилцсэн юм аа. Зөв гарцсан үн чиглэлсэн шин хуулийг яарвчлан батлах явлаа гэдэг дээр санал нийтлээ. Өнөөгийн Монгол улсын хөдөлмөрийн харилцааг зохицуулах чадхуц тийм хуулийг гаргах хэрэгтэй. Ялангуяа албан бус салбар хуурийн хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн хөдөлмөрийн харилцааны зохицуулалт одоогийн энэ хөдөлмөрийн хуулиар бол огт зохицуулагдаж чадахгүй байна. Ийхүү ядуурлал өлхтөө буурахгүйгийн гол шалтгаан нь хүний үндсэн эрхүүдийг хамгаалдаг, тулгымцсан асуудлуудыг зохицуулж өгдөг хууль тогтоомжууд хэрэгжүүлэх журам механизмууд нь ядуурлалд өвцөн иргэнээ эрх зүйн зохицуултынхаа гадна орхиж байгаатай холбоотой юм байна. Иймээс хүний эрхийн үндэсний комисс нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр хууль зүйн яам хамтран зохион байгуулсан зөвлөлт хуулцалтаар бодлогын төвшөнд зөвлөмж гаргах зорилготой юм байна.